Ичикавач гинтхэн л өөрийгөө маш олон хүнээр хүрээлэгддэг болсныгоо гайхацсан. Чихэро тэдний хос зүйлтийг нь харангуйтаа муухай юмаа гэжгээд гараа авчихсан. Харин Ямада нэгэн зүйл хэрэгтэй бол хэлээрээ гэж хэлээд тараас нь гарлаа. Хара харин энэ зүйлтийг нь хос зүйлт гэдгийг нь анзаарчихсан. Ишикаваг багш нь дуудаад ядаж яхад чи баруун гараа угалчихсан юм биш тий. Хэцүү байна уу? Хизээлийн ихтэн ямар нэгэн зүйл саад болж байна уу? Гэхэд ангид чинь чам тусалчаар хүн байгаа илүү. Нэр Ямада ч юмс ойрхон суудаг штэ. Кава би уг найз олонтой. Гэхдээ бүгдээрээ завгүй байгаа гэж өөрөө өөртөө худлаа хэлэнгээ. Ямадатай хаяал харьцдаг болохоос нэг дотнд бишээ. Хэлээд эргээд харсан чинь Ямада зогсож байна. Ичикава руу амар муухай харснаа юу ч ярихгүй яваад өгчихсөн. Ишикава ч өвлийн амралтаар арай гэж дотносож яхад чинь би өөрөө балцглаа гэд амар харамссан. Зүүн гараараа багшийнхаа ярьж байгааг бичих гэхээр мэдээж амжихгүй. Хин нэгнээс тусламж үзэх гээд Ямада руу харсан чинь туслах нь байдгүй амар муухай харцгаад яваад өгсөн. Араагаас хуулбал Ямада бүр их уурландаа гисэн бодож исэн чинь Шарков хуржрээ дэвтрээ өгч юм. Өний эрэхтэй бол Ямада миний бичиг муухай болохоор чи Ишикавад хуулуулж чац гэж гуйсан гинэ. Зүгээр гуйсныг нь бас арай л үйл гэж яриад байна уу та. Хичээлийн дараа тааралдаад бас л тоохгүй өнгөрөх гэж харна. Өдөр болсон зүйлд уучлаарай. Эд уучлалтгүйтэл өдөр болсон зүйлийн юу нь буруу гэж чи яг юунд нь уучлах гоогаад байгаа. Гэхээр нь би уг нь чамд хамгийн их найдаж ийсэн. Чамаас тусламж хүснэ гэхээр надад эвгүй санагдаад байсан юм аа. Гээд үнэн хэллээ. Ямадаач ингэж хэлхийг нь сонсоод Ишикава зөөлхөн тэрвэрдэг. Яг сандаа Ишикавагийн зүрхэн бараг цээжнээсээ гарч ирэх нэ. Тэгснээ Ямадаг нөгөө Шарковтэй битий нэх юм яриараа идэх шиг хардаад байгаа юм болов. Гараа угалж гипс дүүлснээс хойш аль хэдийн 3-7 хоног өнгөрсөн. Энэ хугацаанд мэдээж Ямада л өдөр болгон түн тусалж байгаа. Гэсэн ч Ишикава Ямадагийн ингэж тусалж байгаад нэг л дасч өгөхгүй. Ангийнх нь хөвгүүд оддын сэтгүүл уншиж ягаад гинэт Ямадагийн зураг гараад ирсэн чинь гайхаад Ямада чи модель биш юм уу гэсэн чинь хажуугаас нь Ишикава өөрийн мэдлэгөө орж ирээд та нар мэдээгүй юм уу? Ямада чин кинон тоглодог, телевизийн нэвтрүүлэгт ордог. Бүр одоо ингээ оддын сэтгүүл дээр зураг нь гарч байгаас дээ. Гэж нөгөөхөн магтаж ийсэн аа өхөрөөч тэрнээс ичээд. Тэгснээ дотроо одоо оддын сэтгүүл дээр зураг нь гарч байгаа чинь ирээдүйд усны ховцтой гэж төсөөлж ийсэн чинь адаа чиж хажуугаас нь тийм төсөөллөө ярьж идэв. Харих замдаа Ямада өдөр хөвгүүдтэй юуны талаар ярьсныг нь асуусан чинь ичээд мэдээж юу гэж хариулах вэ? Ямада арай сэтгүүл дээр хийн зургаа бусдад үзүүлмээргүй байгаа юм шүү дээ гэж бодсон чинь бүр өөрөө дэлгүүрлөө дагуулж оронгуудаа нөгөө сэтгүүлийг нэгийг худалдаж авч өгөв. Энэ зургийг авахлахдаа сандраад үнэхээр хэцүү байсан талаараа ярьсан чинь Ичикава үргэлж харж тассан Ямада байгаагаараа байхдаа хамгийн гоё гэж хэлдэг. Тэндээсээ гараад алхаж явахдаа өмнөх сэтгүүлд ирэхээс өөр юм аа гэсэн чинь Ямада юу вэ чи худалдаж авсан юм уу гэж асуугаад Ичикавач бандсандаа зүгээр их худалдаж авсан юм аа гэд хэлчихэв. Ямадагийн инээн сүлж байгааг харж чадахгүй эцсэндээ эсрэг тийшээ харснаа дотроо болохоор нарны өдөөс харж чадсангүй гэд өөртөө бас л худлаа хэлээстэй. Өгийн жаахан болох Ямада практик хичээл дээрээ багасаа хөөгчихсөн. Тэгээд Хара Ичикава хоёрын ярианд өндөр ороод Ярианыхаа халуунд зулсараар Ичикаватай уулзсан гэдгийг амлалтчихна. Хараач өвлийн амралтаараа нөгөө Канзаки гэд халдсантай уулзсан гэж шүү. Гэхдээ уулзахаар эрэхтэй нөгөө халдсан чинь үсээ ургуулчихсан байсан гин л тээ. Хараа тэр хоёроос үсийг нь зохихгүй байгааг яаж хэлэх вэ гэж асуусан чинь хайртай үндэ зохихгүй байгааг нь яаж хэлэх үү гэж бодонгоо Ишикава руу харснаа. Бандсандаа надад хайртай хүн байхгүй гэж авсан. Багш нь хоол хийж явахдаа урд үснүүдээ ч гэсэн малгаанда хий гэсэн чинь Ямада Ишикавагийн үсийг нь хойшлуулж өгөөд та бүгдээрээ нүүрнийхээ урд хэсэгт ямар ч илүүдл үсгүй Ишикаваг харж байна. Энийг нь харсан Хараад ямар нэгэн санаа төрсөн бололтой. Канзаки Хараагаас хийсэн жигнэмгээ идэж үтсэн эсхийг нь асуусан чинь дэглэн барьж байгаа идээгүй гэж шүү. Тэгэхээр нь халдсан чи өөрийнхөө байхдаа л гоё штий гэсэн чинь Хараа тэндээс нэг жигнэмэг авч амруугаа хийснэ. Чи ч гэсэн тэгвэл үсээ бити ургуулаарай гэж авсан. Амийн хуудсыг нь эргүүлж өгч байхдаа Ямада зогсоогоороо унтчихаж сэрээсэн чинь өөрөөс нь уучлалт гуугаад салдаггүй. Ишикава дотроо ойрд Ямада надаас нэлийн уучлалт гуйдаг боллоо. Эндээ чи надтай хамт байгаа л хангалттай шүү дээ гэж бодоостой. Тэгээд амхандаа Ямадагаа инээлгэх гээд өөрийнхөө хавслаас унжаахтаа дарсан зураг харуулсан чинь байдал бүр эсрэгээрээ надаас болоод гараа хугалчихсан юм уу гэд. Ишикавач Ямадагийн тухай бодох болгондоо хорвоогоос тасарчдгаа хэлж чадахгүй. Агаш нь сургууль дээрээ Ичикава Ямада өчтөр надтай холбоо барьсангүй гэж санаа зовсоор ирдэг. Ямадагийн найз нь ч гэсэн түүн дээр хурж ирээд Чихиро бүр Ямада байн 2 шарсан дүмс иддээ штий. Өчтөр бүр ганцхныг идсэн. Ямададыг юу тохиолдсон гэж асуугаад бодлогын араас нь Ямадаач хүрээд ирнэ.
Гэнтэл Акита Кентаро алуу болчихлоо гэж уйлаад Ичикаваг сургууль ирэх замдаа хайчихсан юм уу гэсэн чинь үгүй гэртээгээ авах уу гэд худлайлчихсан. Цаг агаараас болоод хичээлийн дараа давтлахч орсонгүй. Халзан хар хоёр нийлчихсэн. Нөгөө зүйлийг нь хайгаа явж исэн. Хара бас Ямадагийн нэлийн гунигтай байсныг нь хэлээ. Ичикавач зоригтойгоор одоо хайж хэрэггүй би хайж болно гэж хэлээ сургуулаас гарлаа. Хугархаа гартай. Цас орчихсон. Ядаж яхад Ямадагийн аль замаар ирдгийг ч мэдэхгүй. Исэн ч хамаг чадлаараа хайж байтал хажууд нь Ямадагийн найз ирээд Ямадаг гэрлүүгээ нөгөө талынхан замаар явдгийг нь хэлж өгнө. Хүйтэн даарахын дээр хугарсан гар нь маш их өвдөж байсан ч үргэлжлүүлэн хайсаар лээла. Найзаасаа Ичикавагийн зургийг хүлээж авсан Ямадач тэр дараа Ичикава дээр хурж ирсэн. Гэртээ очиод хичнээн хайсан ч олдохгүй байсан талаараа хэлж уйлаад Ичикава түүнийг тайвшруулах гээд тэрвэрх гэтэл Акита Кентаро яг арийнхын модон дээр өлгөгдчихсэн байдаг. Тэ хоёрч бөөн баяр бараг л тэрвэрлдэж байтал Ичикава найдалгаад Ямадач үнийг нь сонсоод санаа зовоод манайх ойрхон байгаа гэж хэлээд гэрлүүгээ дагуулсан явдаг. Гэртээ оруулаад норсон өвсийг нь арчиж өгж яснаа гинтл цочоод өөрөө арчиж гэх шиг. Аав ээж нь мэдээж ажилдаа явчихсан эзгүй байгаа. Ичикавач тэдний дусанд орж явахдаа илүү тутам харахгүй шүү гэд өөрийгөө бариад гадаа нь харин Ямада норсон өвсийг нь илж таалаа. Уснаас гарч ирсэн чи Ямада өөрийнхөө биеийн тамирын хувцсыг өмсгээд үлдээчихсэн. Хамгийн амар нь Ичикавагийн дотор хувцс нь бас байхгүй. Ямар тааш нөгөө биеийн тамирын хувцсыг өмсчхөөд өрөөнөөс гартал Ямада гоймын итгүүч гэх шиг сандарч ядаж явах чинь дээрээс нь нэмээд нөгөө нохойд хурж ирсний өмнөнийхэн төрөөнөөс зуугаад хамаг юм нь гардгийн таваан дээр Ямадагийн цээжин дээр очиж тэглээд тэдний тоол идчихээ Ямадагийн багын энгийн дурсгалын замгийг нь үзээд Ямадад сууж үзээгүй сургалт гэж бараг л байхгүй. Гэтэ аль алинд нь сайн биш байсан учраас өөрөө гутраад ээж нь энийг мэддэг болохоор хурдхан шиг гаргачихдаг. Энийгээ ярингуудаа миний эргэн тойронд хүмүүс бүгдээрээ сайн хүмүүс идэг. Нэг л өдөр эднэр надаас залхах үедээ гэж уйлаад. Ичикава өвлийн амралтын өмнө бараг 2 хоног юм дуграагүй номын санд ч очиагүй штэ. Хийх зүйл байсан болохоор очиж чадсангүй гэдэг чинь худлаа хэцтэй. Зүгээр л ийдэг болохоор надад тэгж худлаа хийсэн мэдтэй гэсэн чинь шалхалж үлдэхийг хүсээгүй учраас өөрийгөө хамгаалах гэж худлаа хийсэн юм а гэж хэлдэг. Ямада утсаа шалгахтал ээжээс нь бүр 12 минутын өмнө хажуугийн дэлгүүрт байна гэсэн мессеж ирсэн байсан. Яг үндэ өөрөө сандарч өгөх гэж ээж зүгээр мараад найз зөндөө ирдیں ч гэх шиг. Ичикавач охиных нь хувцсыг өмссөн байхдаа яаж уулзах вэ? Дараа ядаж арай гайгүй хувцс өмсчгөөд уулзъя гэсэн чинь шуудхан өрөөрөөгөө оруулчихсан. Ээж нь орж ирснээ гэрт найз чи ирсэн юм уу гэснээ өмссөн хувцсыг нь хөрдөв. Ямада өрөөндөө орж ирснээ удахгүй аав орж ирэх гэж байгааг нь гэсэн чинь ээж нь чараас нь чи чихээр халуун ногооны хаваад өвчихсэн юм уу? Харшлын яаж ийн гэд ороод ирсэн. Гадаа цас хорох гэж байна. Их ороодож болохгүй шүү гэж хэлчихэд гараад явсан. Арай гэж тэднийгээс гараад лифтэнд ортол баарг л үлэмж биетийн шиг амар өндөр хүнтэй таарсан. Нөгөө хүн харин цамцан дээр Ямадагийн нэрийг хараад баяхсаар үлддэг. Гэртээ харж Ямадагийн цамцыг угаачхаад өөдөнд хийгээд өгөхөд бэлэн болчихсон байсан чинь Ичикавагийн байнгын төсөөллийн дотоод хүн гарч ирснэ. Ямада тэр хоёрын харилцааны талаар асуугаад зүгээр юм уу гэсэн чинь өөдөөс нь Ичикава угийн зүгээр л найзуудын харилцаатай юм чинь юу л болов гэж хариулаад өнгөрлөө. Ичикава гарныхаа гипсийг ахуулчихсан. Ямадаг зүгээр юм уу гэж асуусан чинь гипс дүүсэн гар минь нарийнхан болчихож өөрөө ч хэцүү зүйл байхгүй дээ гэж хэлсэн ирний хоолойн бас тагс өчсөн. Ойрд Ичикава Ямадад нэг л сонио хандаад байгааг нь Ямада анзаараад сургууль дээр нуттай харьцахгүй ээж болох ч ядаж над руу гарч яваарай гэд мессежчээр үлдээлээ. Соёлын хичээлдэр жудо сонгосон хүүхдүүд бүгдээрээ өмсгөлөө өмссөн чинь Ямадад амар муухай үнэртэй таарчихсан. Бүгдээрээ 2-2-ороо хосуулсан чинь манай хоёр ч тунаад үлдчихсэн. Ичикава Ямада руу урдсан чинь миний хувцс өмхийн агааштай гэд холдоод өөдөөс нь муу тэнийг Ичикава чинь тэгээд л өөр хүнтэй хамтрахгүй байгаа эцтэй. Муухай царайлж хэлснээсээ болоод бас л Ямада гомдоочихсон. Миний хоолой бүр сууж гисэн гарахгүй байна гэд номын сан сууж явахдаа Ямадад хэлсэн чинь тэр өдөр гадаад аарснаас олсон болов гэсэн чинь үгүй өсөлтөөс олж байгаа юм уу жиг шиг. Энэд Ямада 2 гарыг нь зэрэгцүүлж барьж ийсэн нь гипстэй гар чинь нарийнхан болсон биш гипсгүй гар чинь л томорчихсон байна штэ. Бас чи хоолойныхоо өнгийг бүдүүсгээр миний нэрийг зөндөө олон дуудаж өгөөрэй гэж хэлдэг. Ичикава харин Ямадагийн цээж рүү нь харснаа харин Ямадагийн том болж байгаа шинжүүл энч гих шиг. Валентины баяр болоход ердөө 7 хоног үлдэж. Ичикавач энэ баярыг зүгээр л сонирхолгүй өдөр гисэн шүү юм бодсон сууж исэн чинь Ямадагийн найзууд хөвгөөд өгөх найзуудын шоколадаа хамтдаа тэдний гэрт хийхээр болцгооно. Тохирсон өдрөө Ямадагийн гадаа хүлээгээ зогсож исэн чинь чихэр хоёрсны чи яах гэж ирсэн гинэ. Ичикавач өөрийг нь урайгүй бахтаа
гэж бодсноо уцаа гаргаж ирээ. Яхаарахгүй л Ямада 2 цагт уулзъя гэж бичсэн байх шүү. Тэр үед харин Секине гэдгийг найз нь ирснээ Ичикаваг бараг л хүчээр лифтэнд суулгачихлаа. Ямадагийн ээж нь Ичикаваг харангуутаа эрэгтэй хүүхд ирсэн юм уу гэж царайнд хувьсыг явчихсан. Тэр байдлаас нь аврах гээд Секине Ичикаваг миний найз болов гэд хэлчихсэн. Тэр хоёрын хосууд болж үжиглэж байгааг харсан Ямада алан шүү гэсэн харцаар харчихсан. Эвгүй байдалд орчихсан Ичикава 0-д оронгуудаа за харигдөө гэж бодож суусан чинь төсөөллийнх нь найз гарч ирснээ. Ямадагийн ээжид буруу ойлгуулсныг нь залруулж хэл. Тэр би аз таарч хоёр уу ирэхвэл Секинегийн хуучин найз л үздэггээд буруугаар ойлгочвол яах юм? Тийм гайхамшиг гэж байхгүй. Ямар ч боломжгүй гэж бодож ийсэн хэдий ч ээжд нь Секинегийн найз лөө бишээ түүгөөцөнд очлаарай гэж хэлээд гарлаа. Ээж нь харин Ичикавагийн араас гарч ирээд саяхан болсон эцэгхийн хурал дээр ээжтэй чинь таарсан гэж ярьж итэл тэрийг нь хаалга дотроос сонсч ийсэн Ямада ичсэнтэй ээжигээ гэрлөөгөө оруулаад Ичикаватай жаахан ярилцаад бид хоёрыг буцаад гэрлүүн орсон чинь найзуудынхын царай бүр хувхаа зайрчихсан. Нөгөө лифтэнд таарсан амар үлэмж биетэн чинь эдний зогсож чинь. Энэ хүн бол яг үнэндээ манай Ямадагийн аав Юки Ямада. Амар дүнсгэр царай гаргаж Ичикава руу ширтэж байсан нь өрөөндөө яваад орчихсон. Энэ аав нь бүр Франц хоолны тоглогч гэж юм шүү. Ичикава арайд цахилгаан шатанд таарснаа санахгүй ээлгүүдээ. Гэж удаад орсон хаалганыхын зүг харвал өөрлөн ширтэж явах шиг. Бусаж ирснээ Ичикавагаас тоглоом тоглодгоо гэж асуугаад хоёулаа электрон тоглоом тоглоод нуул яах вэ? Ямадагийн ээж нь ирснээ. Уучлаарай манай нөхөр хүнтэй харилцах тал дээрээ жоохон таарах юм аа гэж тайлбарлаж өгнө. Шоколад хийх ажиллагаач дуусч тэднийхээс гарч явахдаа нэг найз нь чи эдний данхуудаа ярьж байгаа биш үсттэй. Нялгаан шатанд сууснаа шууд л 16-гийн товчон дээр таарсан. Гэснээ ариун цэврийн өрөөгийн шууд мэдчихсэн үсттэй гэж авсан. Оройн Ямада Ичикава руу залгаад ээж аав хоёроо ямар санагдсан талаар нь асуусан чинь аргагүй л чиний аав ээж шиг байсан гэж хэлсэн чинь чи яг л манай аав ээж хоёр шиг хариулж ийшүү. За Ямада аав ээж хоёроос Ичикавагийн талаар асуусан чинь айдыг нь авахаа мартчихж ахиад тоглохоор ирүүл дуртай байна гэж юм. Ээж нь харин яг л чиний найз байхаар хүн байна гэж хэлсэн гинэ. Аав нь өмнө лифтэнд таарахтаа өсөж явсан цамцнаас нь болоод Ичикаваг Ямада гэдэг нэртэйгээд бодчихсон. Гिचэн гинт Ичикавагаас чи сэтгэлээ илчлэхгүй мүү гэж авсан. Яг хөө энэ дэлхийд өчнөө тэрбум эмэгтэй хүн байгаа. Сэтгэл чи удахгүй хувирах ах уу гэсэн чи Ичикава би Ямадад үргэлж хайртай явах хаа гэж хэлсэн. Их чин чи тэгж бодож байгаа бол олтод үзээч гэсэн чинь би Ямадатай үерхмээр гэж шүү бүр. Маргааш нь Ямада эрэгтэй найзуудтай өгөх шоколадыг яах вэ гэсэн чинь Ичикава тийм хэрэггүй юм шүү гэсэн. Валентины өдөр нааш цаашаа явсаар хагаад охтуудаас зөндөө олон шоколад авлаа шүү манай Ямада. Секине ч бас ангийнхаа бүх хөвгүүдтэй найзуудын шоколад бэлдэж ирсэн. Энэ жил найзуудын шоколадыг авахаа болцгоо. Бүрт нь хайртайдаа өгсөн гэж гордоод өрөвдөлтөө штий гэж хэлсэн мөртлөө хамгийн дөрөнд нөгөө шоколадыг авч байгаагийн гинэ үлдсэнийг нь Ичикавад өгсөн чинь Ямада хардсандаа шүүрээ тавьчихсан. Номын санд уулзсан манай хоёр Ямадагийн цуглуулсан нөгөө олон шоколадаар тоглож байснаа чамд бүх шоколадаа өгье гэсэн чинь Ичикавагийн тэр тоглож байгаагийн тэл тарсны дараа хамтдаа гэрлөөг харж байхдаа Ямада өсөөд байна гэд дийлгүүр орно. Тэгээд юм ярьж байхдаа Ичикава зүрхэн хэлбэртэй шоколадыг бол хайраа илчилж яах гэж буруу ойлгож магадгүй гэсэн чинь Ямада өөрийнхөө идэж исэн зүрхэн хэлбэртэй шоколадыг хавцарт нь ялчихсан. Ямадаг явсны дараа Ичикава сэтгэл дотроо "Мөн найдаж исэн юмсан" гэж бодсноо дэлгүүрийн хот орсон. Ямадаач цүнхнээсээ өөрийнхөө гараар хийсэн шоколадыг гаргаж ирж харж нэг санаа алдснаа эргээд харсан чинь Ичикава зогсож байна. Гэснээ өдөр Ямадагийн Чихиротой өнөөдрийн хувьд бол би эрэгтэй хүн гэж ярьж ирсний санаад өөрт нь шоколад өгөхөөр ирсэн нь юм. Ичикава гэртээ ирснээ хийсэн үйлдэлтэй ичээ. Үед Ямадагаас гадаач нэн гэсэн чат ирээ. Гараад харвал Ямада нөгөө жижиг нохоогоо салхилуулахаар энэ хүртэл ирсэн гинэ. Хамт алхангаа элдв юм ярилцаж ирсэн Ямада Ичикавагаас өнөөдөр шоколад авсан уу гэж асууж гинэ. "Манай энэ чамаас өөр хинээс авах вэ?" Тэснэ Ямадаач энэ үед өөрийнхөө хийсэн нөгөө шоколадыг цүнхнээсээ гаргаад ирсэн. Бүр болоогүй дээр нь хайртай гэдэг үгний эхлэлийг биччихсэн. Талыг нь өөрөө идэнгүүтээ амтгүй байгаа хта гэд ойлаад Ичикавач тэрийг нь хараад бушуухан шиг нэг жижигхэн хэсгийг амсаж үзээд үнэхээр амттай байна гэж хэлдэг. Тэрийг нь сонссон Ямада дахиад нэг удаа тэрвэрээч гэж хэлээд тэрвэрлэлтэцгээж яхамаа. Гэртээ харснаа Ямадагийн өгсөн шоколаданд ирэх үсгийг нь эргүүлж тойруулж хараад "Бүрт нь арай хайртай болчихсон юм биш байгаа" гэж эргэлзэж яхад унтна. Маргааш нь сургууль дээрээ өгөөдийн цагаан өдрөөр охтод юу өгөх вэ гэсэн яриаг нь сонсож байгаад өөрийн мэдлгүй дундуур нь ороод ярьчихсан. Дээрээс нь Ямадад ямар шоколад өгөхөө бодоод эхэлчихсэн.
Икинегийн өгсөн шоколад дундаас Шарковны зүрхэн самартай таарчхаж л дээ. Тэрийг Шарков надад Секиний сайн юм байна гэж бодчихно. Заваарсан юм чи гараар өгсөн шоколад авсан юм чин гараар хийсэн дотор хувцс үг гэж яах шиг. Чикаваг бас охиноос шоколад авсан гэдгийг мэдээд атаархаж үхлээ. Чам дугаасаа нэг царай мотой охин шоколад өгсөн байлгүй ч гэх шиг. Игснээ Чикаваг дагуулж явснаа. Нөгөө дээд ангийн симпаяас зөвлөгөө авахын гинэ. Нөгөө симпай ч дотор хувцс байвал яах вэ? Гэх шиг таарсан хоёр юм. Тохоор Чикаваг харсан Ямада өөрлөн даалсан чинь энэ харсан симпай даллах гээд гараа өргөсөн чинь Чикава гарыг нь бараг л цохиж хэлснаа өөрөө даллаж интэр. Чикава Ямада тайртай болсон талаараа симпайд яг хэлэх гэж байтал Ямада хурж ирээд Чикаваг дагуулад явсан. Бүхээ ухаж өвчийсэн киноны тасалбар гаргаж ирсний. Туг кино үзье гэж өөрөө хэлж чадахгүй болохоор Ичикавад өгсөн чинь манай залуу нөгөө дотоод хүнтэйгээ ярилцаж байгаа. Ямадаг хамт үзэхүүгээд кинонд орно. Кино үзэхээр явахдаа таньдаг хүнтэйгээ таарч магадгүй. Бараг л зүсээ хувилгах ухааны бодож ийсэн чинь игчтэйгээ таарчихсан. Аль хэдийн насанд хүрсэн иг чинь би бол дахиж хизээд сургуулийн форумтойгоо болцож чадахгүй. Та хоёр ч гоё юм аа гэсэн чинь Ямада хичээ насанд хүрсэн оноо ч гэсэн сургуулийн хувцастай болцож болно шүү дээ гэж авсан. Кава энэ хоёрыг ингэж ярихт нь болцоонд явж байгаа гэдгийг ойлгож байгаа. Бүлийнхээ гишүүнийг урд нь ажил хийж байгааг нь харж байгааг болохоор их ч мундаг юм аа гэж ширчгсэн зогсож исэн чинь Ямада эрх амралтын өдрөөр зураг авалттай. Үед ирж үзсэн ч болно шүү гэд өрлөө. Гэснээ такоякийг халуунаар нь идэж болохгүй шүү дээ. Гэснээ задлж үлээж өгөөд тавхаар аманд нь хийж өгөөд байгаа маа. Энд ажилтны шинэ ажилт нь ихчийг нь бүр байнга загнах юм. Кино үзэхэд театр руу орсон чинь их чинь намайг өнөөдөр оройд нь гэд ээжэд хэлчихүү гэ мессеж бичсэн ч яах шиг. Кино үзэж байхдаа урд нь Ямадагийн тоглож исэн киног үзэж исэн бөгөөд Ямадагч үнэхээр авьяастай юм байна лээ гэ бодоод сууж исэн чинь Ямада хажуугаас нь сэрэчээ гээд яг үнсэлтийн хэсэг дээр сэрэж гисэн. Ямадагийн киног анхааралтай үзэж байхыг харсан Ичикава яа харахгүй надаас өндөр төвшний хүн юм аа. Бодож байгаа зүйл нь хүртэл өөр байх та. Гэсэн ч би Ямадагийн талаар илүү ихийг мэдмээр байна гэж хэлдэг. Ямадагийн ажил дээр нь танилцах өдөр ирлээ. Өглөөний 7 цагт босчихсон. Унтаж ихжээсээ миний хувцлалт гоё юм үуч гэх шиг. Дэлгүүрээс бэлгэнд өгнөгээд бас хамтдаа авлаа. Ямадаг ажиллаа хийж байгааг нь харцгаад бас л өөр ертөнцийн хүн юм аа гэж бодоод үуч хэлэхгүй тэндээсээ явах гэж байтал ардаас нь Ямада амьсгаацаар хурж ирээд өдөр болгон л ажил дээрээ алдаа гаргаж загнуулаад дээрээс нь өөрөөс нь авьяастай бас илүү хөөрхөн охтууд зөндөө байдаг болохоор яг шантрах гэж байхад нь Ишикава түнд ажилдаа дуртай гэдгийг сануулсан гинэ. Ишикавач дотроо хэрвээ Ямада ингэж сууж ягаад ажилгүй болчих юм бол хэрвээ тэр жирийн л нэг дунд сургуулийн охин байсан бол би түнд хизээж дурлахгүй байсан байх та гэж бодонгоо араас нь хөтлөөд ажил дээр нь авч ирсэн. Ажлынхан залуу нь тэр хоёр дээр ирсний энэ нөгөөтг чи юм уу? Тэснэ нэрийн хуудас өгч юм. Энэ залуу чинь Ямадагийн менежер юм биш. Тандан зураг авалттай байх хооронд энэ залуу Ичикава дээр хурж ирснэ. Та хоёрын үерхэл Ямадад саад болно гэсэн ухааны юм яриад Ичикавач бид хоёр үерхдэггүй штэ. Зүгээр л би Ямадаг хүндэлдэг гэж хэлчихэд тэндээс явлаа. Цаандаа бас өөрийгөө ганцаараа л хүүхдэрээ үлдчихлээ гэж шарнгоо зовоод байгаа маа. Ямадаг ажиллаа хийж байхад нь нууцаар дарсан зургаа үзүүлээд энэ зурган дээр үнэхээр хөөрхөн харагдаж байгаа эцтэй гэлээ яжчихсан. Багш нь Ишикаваг ангийнх нь багш хүсэлтийн үеэр тайзан дээр гарч үг хэлээч гэд. Энэ манай хүний санаанд нэг л багтаж өгдөггүй. Мада нилээ их гойсных алтан ясны хүн нь яг сонгогдтол Ишикава зүгээр бэлтгэл хийхээр болно. Бэлтгэл нь бараг жинхнээс ялгаагүй заа юу. Амар олон хүүхэд урд нь суулгачихсан. Манай хүний хоолой бүр гардаг юм шээ. Тэрний дараа Ямада Ичикаваг дагуулж яваа хамт бэлтгэл хийхээр боллоо. Хойлохноо байхдаа бас хамаагүй дээр юм шүү. Ямада чи миний ажил дээр очихдоо намайг хижээж байгааг харсан биз дээ. Би ч бас чиний хижээж байгааг хармаар байна гэд нөгөөдхөө зоригжуулж ийсэн чинь нэг охин нөгөө дээд ангийн сэмпай хэдиглээ илчлээ зогсож байна. Сэмпай надад хайртай хүн байгаа гэд татгалцсан чинь Ямада юу гэж асуусан чинь толгой тохиж байна. Үүнийг сонссон Ишикава өөрийгөө Ямадад харуулмаар байна гэд би төгсөлтийн үгийг заавал сайн хэлнэ гэд өөртөө амлалт өглөө. Гэртээ ирээд ч бас нилээ их бэлтгэл хийлээ. Багадаа уг нь өөртөө үнэхээр л итгэлтэй хүүхэд байсан шүү дээ. Эзэнээс ч юм хүмүүсийн харснаас айдаг болчихсон. Үс засуулах мөнгө гэсний ээжээсээ урд нь авдаг мөнгнөөсөө хэд дахин их мөнгө аваад. Ээж ихч хоёр нь чи бүр гоёлын засалт хийлгэж байгаа мó гэд гайхаастай. Өрөөндөө орсноо цаасан дээр үс чинтэйгээ яаж ойлголцож ярилцах талаар
Нэгт нэгэнгүй бичиж байна шүү. Чин дээрээ очивол өнөө цаасны чинь ч хэрэг байсангүй. Өснөөсөө багасгаад ёстой царайлаг болчихсон байгаа сте манай залуу. Ангийнх нь охтууд Ичикавагийн үсийг баян айлын хүүхдчиг болчих гэж яах шиг. Бина Ичикаваг харж ийсэн аа. Тэсэндээ вакс сэргэлээгүй мөг. Тандал дээр татаж авч суулгаснаа. Үсээр нь өстө тоглож өгч гин үү? Ганц надад л жоожоо харагдаад байна уу? 俺の髪の毛がどうしたとか Энэтэл найзууд нь дараа жил бүгдээрээ өөр ангид орох бах та гэд ярилцаад гараад явтал тэрийг сонссон Ямада Ишикавагийн хазрыг зөөлөн хэлснэ. Хоёулаа салчхаж магадгүй юм биш дээ гэсэн чинь Ишикава салахгүй хаа үүнд итгэцгээгээд тайвшрууллаа. Яг тайзан дээр гарахын өмнө Ишикава өстөө өвгнийхээ цаасыг чинтэй ярилцах гэж бэлдсэн цаастайгаа андуураад бурууг нь аваад ирчихсэн. Чихээ ихч рүүгээ залгаад аваад ир гэж гуугаад. Тэснэ хэрвээ ихч амжихгүй бол яана. Бушуухан багш дээр очиж гэлдэг юм уу гэж бодсон хэдий ч Ямадад өгсөн амлалтаа санаад одоо надад битгий хичээгээрэй гэж хэлээч. Битгий хэлээрэй гэж дотроо бодож байтал түүний сандарч байгааг харсан Ямада зөөлхнөр хажууд нь хурж ирээд чихэнд нь бүх зүйл зүгээр дээ гэж хэлээд зүйлдээ өгөөд тайвшрууллаа. Чин сургуулийг нь олох гээд бодлоод явж исэн чинь өөрийг нь дандаа загнадаг шинэ ажилтнтайгаа даараа. Чгүү тэр залууч энэ сургуулийг төгссөн байж таараад хичээг нь дагуулад явлаа. Юу н амжиж ирэхгүй мэн дөө. Яшиг ер нь багш дээр очиж хэлий дөө гэж бодоод багш дээрээ очтол өдөөс нь харин чамаг төгсөлтийн үг хэлэх болсонд баярлалаа. Би чамаар үнэхээр их бахархаж байна шүү. Тэснэ одоо тайзан дээр гарыг гэд дагуулаа явчихсан. Их чин сургууль дээр нь ирсэн боловч гадны хүнийг оруулахгүй гэд. Лээ айд сандраад тайз руу удаанаар алхаж байхад нь өөрийнх нь дотоод хүн гарч ирээ. Мод хамгийн их итгэдэг хүн чинь багш чинь, игч чинь, эсвэл бүр Ямадаач биш. Чи өөрөө шүү дээ гэж хэлээд зоригж болдог. Бүгд л Ишикавагийн хэлэх үгийг чих тавин чимээгүй сонсч байна. Өөрийнхөө яг л цээжилсэн хэсэг хүртлээ өөртөө итгэлтэйгээр ярьсан боловч гэтээ үргэлжлэл хэсгийг нь цаасан дээр байснаас огт дутахааргүйгээр бас хүн бүрийн сэтгэл зүрхэнд хүрэхээр үнэхээр сайхан үг хэлж чадлаа. Бүхэндээ өөрөө ч итгэж чадахгүй тайзнаас буунгуудаа шууд лухаа алдаад унчихсан. Дэлхийн өрөөнд сэрвэл Ямадаач түүний анжуу зогсож байна. Харин дээд ангийн сенпай нь Ямадатай ярилцах хэрэг байна гэж орж ирсний. Өөр Ишикавагийн хажууд Ямадад сэтгэлээ илчлээ. Өдөөс нь Ямада уучлаарай надад хайртай хүн байгаа учраас өшөө зай байхгүй гэж хэлээд нулимс туслууллаа. Үүнийг нь сонссон Ишикавач Ямадаг өөрт нь сайн гэдгийг ойлгож авдаг. Ишикавагаас чиний дугаарыг авсан сурагчдын амралтаар холбоо барих гэсэн чинь Ямада тэр үгэнд нь итгэхгүй энэ дээр тхий худлаа яриад байгаа чи гэсэн чинь за хүн туурдахгүй юм байна гэж хэлээд гараад явсан. Сенпай гарч яваад удаачгүй байхад нь та хоёрын нүүр нь чаас улаан болчихсон хоёр юм гарч ирээ. Энэ лүгээ хэсэг харж байснаа. Тэсэндээ хоёр тийшээгээ яваад гисэн. Хоёулахнаа нэг өрөөнд үлдчихэд яасан бол